хэлсэн сайтаас яг одоо энэ гүйцэтгэлийн тайлбартай холбоогүй юм аа. Ер нь төсөвт байгууллагуудын нэг санхүүжилттэй холбоотой асуудлыг жавхлан сайдаа нэг бид нэг эргэж харахгүй бол болохгүй байна. Эрүүл мэндийн байгууллагуудын даатгалын сангаасаа гүйцэтгэлээр санхүүжиж байгаа байдал, боловсролын санхүүжилтийн шинжилгээд бид бас одоо боловсролын байгууллагуудыг чанар үрдүнд суурилсан гүйцэтгэлийн санхүүжилтгээд ингээд яваад байдаг. Тэгэхээр ингээд орон нутагт ажиллаад ирэхлээр энэ хоёр санхүүжилтийн шин асуудал яахан амьдрал дээр бол бас нийцэхгүй бол байна. Бид чи одоо хот хөдөөгийн ялгааг арилгах нь төвлөрлийг сааруулна гэж яриад байдаг. Энэ хоёр санхүүжилтийн байдлаар аваад үзэхлээр төв суурин газрууд, Улаанбаатар хотын имлэгүүд, сургуулиуд, за яг аймгийн төв имлэг сургуулиуд нь бол санхүүжилтэд авчт нэгэн болоод байна. Орон нутгийн сумын төвшөнд эрүүл мэндийн төвүүд ажиллагаагаа хэвээ явуулахад сумын сургууль, за бүр одоо багийн сургуулиуд, эмнэлгүүд үйл ажиллагаа явуулахад маш их хүндрэлтэй байдал үүсчээд байна. Тэгэхээр бид нар цаашдаа одоо ирэх оны төсөв мөсөв боловсруулахад энэ эрүүл мэндийн байгууллагуудын санхүүжилтийн асуудал, боловсролын байгууллагуудын санхүүжилтийн асуудлыг авч үзэхгүй бол жижиг одоо сумуудын сургууль, эмнэлгүүд чинь үйл ажиллагаа хэвээ явуулах боломжгүй болох байдалтай болчиход байна. Би хэлээд байгаа ч ерөөсөө энэ гүйцэтгэл чанар үрдүн суурилсан санхүүжилттэй системгөө явчихлоор гарааны ижил тэгш нөхцөл байхгүй байгаа ийм үед энэ болохгүй байна. Яг одоо сумын жижиг сумын сургууль, аймгийн төвийн сургууль, Улаанбаатар хотын сургуулиудыг чинь нэг ижил төвшөнд авчиад эмнэлгүүдийг нэг ижил төвшөнд авчиад санхүүжилт олгохлоор чинь болохгүй байна. Тэнд чинь нөгөө материалын бааз нь бүрдээгүй байна. Багшлах боловсруучийн эмчийн одоо боловсруучны дутагдалтай байна, ур чадвар байна. Тэгээ анги танкмийнх нь одоо тэр тогтчилт сумын эрүүл мэндийн төвдөөс ч гэсэн нөгөө онцлогоо хийдэг, эмчилдэг ийм одоо ижил нөхцөлд бүрдээгүй нөхцөлд эн чинь төв суурин газрын сургуулиуд, эмнэлгүүд нь хамаг одоо санхүүжилт чинь аваад сум ийм эмдэг багийн одоо сургууль эмнэлгүүд чинь одоо үйл ажиллагаа явуулах нөхцөл нь жаа улам хумигдаад байна явахсан сайда. Би энийг танд одоо бас өмнө нь бол 2-3 удаа хэлсэн. Энийг нэг санхүүжилтийн асуудлыг эргэж харж үзье. Ялангуяа тэр аймгийн төв Улаанбаатарын сургууль эмнэлгүүдийн санхүүжилт нь өөр байх. Анган шатандаа багийн сургууль, багийн эмнэлэг, сумын эрүүл мэндийн байгууллагуудын санхүүжилтийн асуудал нь өөр одоо байх. Асуудлыг ялгамжтай авч үзэхгүй бол манайх ч одоо ингээд газар нутгийн томтой засаг захиргааны олон нэгжтэй ийм одоо орны чинь онцлогт энэ гүйцэтгэл чанарт суурилсан санхүүжилтийн систем саяг одоо бас байгаа одоо олохгүй байна. Энэс чим болоод орон нутгийн имлэг сургуулиуд үйл ажиллагаа нь одоо бас доголдох эргээд нөгөө төвлөрлийг сааруулах бодлогын эсрэг Улаанбаатар аймгийн төв рүүгийн асар их одоо тийм шилжиж хөдөлгөө явах ийм л байдал руу орчих гээд байна шүү дээ. Энийг санхүүжилтийн асуудлыг нэлээд сайн ухастай ярьж 23 оны төсөв батлахтаа бас нэлээд сайн ярьжээж өөрчлөлт хиймээр байна. Сангийн сайд энэ дээр одоо ямар байсууртай байна уу гэж. Хоёр дахь асуудал нь бид 22 оны төсөв батлахтай сумын эмнэлгүүдийн чинь үйл ажиллагаа санхүүжилтэнд болохгүй доголдуулаад ингээд нэг иргэний санхүүжилт хэмжээг хоёр дахь нэмэгдүүлж өгсөн. Энэ санхүүжилтийн чинь одоогоор бол олохгүй байх юм байна. 80 орчим тэрэмдэг тусгасан шүү дээ. Энийг одоо ядаж тэр нэмэгдүүлсэн хэмжээгээр нь олгоод энэ сумын эрүүл мэндийн төвүүдийг хэвийн үйл ажиллагаа явуулах нөхцөл боломжийг нь бүрдүүлэх юм дээр бид бас анхаарахгүй бол болохгүй байна сангийн сайдаа гэсэн. За болдын цохлон сангийн сайд асуулт хариулъя. За чин зөрг шинэ асуултанд хариулъя. За ер нь 50 саяын санал энэ асуудалтай бид нэлээд нууцтай ажиллаж байгаа чин зөрг шинэ. За ер нь яг таны хэлж байгаа дүгнж байгаа зүйлтэй бид мөн бас санал нийлж байгаа. Ялангуяа эрүүл мэндийн байгууллагын төвшөнд яг клиник амбулаторийн төвшөнд очихоор өнөөдрийг хүртэл одоо хэр хөрөнгө оруулалт хийж бэлтгэгдсэн техник дорн төх хөрөмж за болсон хүчний хувьд одоо хэр хангалттай байгаа ингээд тэгээд нөө тарифынхаа санхүүжилтийг дагаад яг хаана илүү их тэр нь байна тэрлүүгээ санхүүжилтэнд бөөгнөрч яваад за ялангуяа одоо дутуудыг нэг тонгод хөрөмж хөрөнгө оруулалтууд нь хийгдсэн сайн бэлтгэгдэж ирээгүй
тийм одоо таны хэлж байгаа тэр сумын төвшөнд тэгээд тэндээ хүн ам багтай болвол одоо бүрч одоо сагуужилт нь баг байх ийм байдалд хүрч байгаа. За гэхдээ үнэхээр яг гүйтгэлээр санхүүжигдэж байгаа учраас энэ бол бас тийм нэг шудраг биш зүйл огт биш. Шудраг биш зүйл огт биш. Тэгээд цаашдаа хөрөнгө оруулалт бэлтгэл ажлыг нь улам одоо чанаржуулах, хөрөнгө оруулалтыг нь жигдрүүлэх, таны хэлж томьёолж байгаагаар одоо тэр гарааны нөхцөлийг нь жигдрүүлэх энэ тал дээрээ ч бас давхар бид нар анхаарах ёстой юм байна. За тийм учраас тэр санхүүжилтийн томьёолол за яг мөн хөдөө орон нутгийн хотын хөгд одоо тэгш хөгжлийн бодлого гэд за энтэйг мөн уялдуулж цаашдаа бид өөрчлөхөр ингэж сууж байгаа. За удахгүй 23 оны төсөв танилцуулах үеэр энэ талаар нэлээд тийм өмнөхөөс арай өөрчилж ингэж оруулж ирнэ. За манайхаас төсөв бодлогоос дараа тэр энэ жил санхүүжилтийн тавигдсан байгаа сумын эмнэлгийн санхүүжилтүүд нэмэгдсэн байдлаар яагаад хоцроод байгаа талаар яриад байгаа ш. Тэрэн дээр бол гүйцэтгэлийн цаг хугацааны асуудал байгаа болохоос ш. Санхүүжилт бол зогссон зүйл ерөөс огт байхгүй байгаа. За тэр нэмэлт мэдээлэл өгч. Хөө өгж байгаа өгж байгаа. Наа чи гүйцэтгэлээ тайлагнах дээр л одоо цаг хугацааны асуудал байгаа. Эрүүл мэндийн сайд нэмж хариулна. Мөн одоо эрүүл мэндийн даатгалын газраас хүн байвал бас энэнийг хариулах хэрэгтэй ш. За одоо Нонцгийн Норонбаатар гүшүү асуулт.